Үгүй миний хөө яа. Яагаад байгаа юм би чи? Хийсийн буцаж гаргаад ах юм. Наадгар чи яах юм бэ? Хотод халуун байгаа шүү дээ. Хөөж байгаа гинт хүмүүдрүүл яана. Даарчвал яана. Ма энийг Ээ. эй. Ма ногоо. Яав ээж. Үгүй юун төмөс ногоо луун хааруулвэ. Би хотод 7 хоног гэрээ санаад үлсэхгүй шүү дээ. Гэж чи анх удаа хот руу явж байгаа байгаа зү. Хот чи хол. Тэгээ чи хоол хүнд чи таарахгүй бол яах юм? Хүүе ээж. Хаа миний харалтаа нөгөө дэлхийд сүүлийн үед алдартай болоод байгаа Анаком биш дээ. Хаа тийм. Бүр долоон төрлийн патентлэгдсэн орц найрлага орсноос гадна PDRNT гэж байгаа. За тэр чин арсыг нөхөн төлжүүлж гэрэлцэн толгоор олгоно. Тэгээ дээрэс нь бүр саалман загсны ДНХ-гээс гаргаж авсан орц найрлагад орсон гэж боддоо. Ямар гоё юм бэ? Үу. Мэдэж авч хуйлаа тэгвэл тийм ээ. Ээж та мэдрэмжтэй ш. За за за. За за өмс миний охин. За явъя доо. Яв яв яв. За за за. За миний охин. Чемданаа сайн барьж байгаа шүү. Нүдэр. Алдчихлаа. Сайн байна уу? Сайн байна уу? Энэ хоёроос авъя. За ойлголоо. Танах одоо нэг тусам бялуу нэг кофе авахд ийм амар үнэтэй болж байгаа юм уу? Та нар яг намайг хөдөөнийх гэж дээрлэхэд байна те? Би яг одоо танахыг цагдаа дуудаж өгөө нэг дүү. Хөөе хөөе. Байж гараа үсэж. Би танаас нэг төгрөг ч илүү аваагүй. Та ингэж хүмүүсийн амгалан тайван байдлыг алдагдуулаад байгаа юм мэдэж байна уу? Ингээд байвал би хамгаалагчаа дуудлаа шүү. Хамгаалагчаа! Ой! Та нар ямар сони юм бэ? Хүн анх удаа хот орж үзээд хотын үн шиг кофе авч уух гэсэн чи намайг ингэж хатаа яад тийм. За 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 за. Тайвшрал та. Та тийшээ суугаад кофе уучаал гэдэг үү? Тэгээ миний сэтгэл санааны урилыг яах юм бэ? Яах юм? Хөөе хөөе. Юу яа? Нэг шек үгүй болж байна уу? Өгөөч тэгээд. Чи аавынхаа бизнесийг өвдөж авахгүй гэж бодож байгаа бол хүнтэй сууж ачийг нь гаргаж өг. Солонготой гэрэл. Ээж би найз охинтой. Удахгүй та нартай танилцуулнаа. Захирлаа энэ. Азийн гоо бүсгүйд оролцож байсан. Мүйсийг төгссөн. IELTS-ийн 7.5 оноотой. Би чамд хэлсэн шүү дээ. Надад хамгийн муу охиныг олоодохоо гэж. Аав ээж минь хараад дотор нь муухайрч намайг насан туршдаа ганц би байлгахыг хүсэх тийм охин хэрэгтэй юм чи ойлгож байна уу? Захирлаа ийм богино хугацаанд хаанаас тийм өх болох юм бэ? Тэрнээс бусдыг нь бол би хийж чаднаа. Бусдыг хийж чадна гэсэн үү? За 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 за. Тэгвэл гутал арчаад өгч. За захирлаа. Хөөе! Чи яагаад эмгтэй үнээр гутлаа арчуулаад байгаа юм бүдүүлэг амтэн чаа? Энэ бит хоёрын асуудал чамд хамаагүй. Эмгтэй хүн дээрлэхвэл надад хамаатай. Бүдүүлэг өө. Олчлоо. Чи миний найз охин болчих. Хөөе. Найз охин чинь хажуу чинь зогсоод байж та галзуу амтан минь. Юу болж байгааг нь мэдэхгүй хэдэж яагаад хүн зохиж авч байгаа юм бэ? Аа?